Сайн байцгаана. Солонгаагш нэ. Бүгдээрээ дэлгэцэн дээрээс нэг зургийг харах уу? Эдгээр хүмүүс хин байна вэ? Самуэль, Элия, Илиша гэн тийм ээ. Эдгээр хүмүүсийг Библиэлд юу гэж нэрлэдэг вүлээ? Иш үзүүлэгчид гэж нэрлэдэг шүү дээ. Тэгвэл иш үзүүлэгч хүмүүс ямар ажлыг хийдэг юм бол? Тийм ээ. Бид нар Бурхны үгийг дамжуулдаг байна. Яагаад гэвэл хуучин гэрээний цаг үед Библи гэдэг зүйл байхгүй байсан учраас Бурхан өөрийнхөө үгийг өөрийнхөө сонгосон иш үзүүлэгчдээр дамжуулаад үгээ айлтдаг байжээ. Бүгдээ хамтдаа нэг ишлэлийг хамт уншийе. Исая 41:10. За багшин чангаар уншиж өгье. Би чамтай хамт чи битгий яа. Би чиний Бурхан. Чи бүү имээ. Чамайг би тэнхрүүлнэ. Чамд үнэхээр туслана. Зүвтийн баруун нутраараа заавал чамайг дэмнэн. Амен. Бүгдээрээ нэг зүйлийг санаж гинөө. Израиль улс хоёр хуваагдсан талаар бүгдээрээ санаж гинөө. За. Ингээд Израиль улс маань оршиж байснаа. Израиль улс гин нүглээсээ болоод бас хиймэл шүтэн дэндүү их шүтснээсээ болоод мөн Бурхны өмнө бардан байсан учраас Бурхан Израилийг хойд Израиль, өмнөд Юуда гэж хуваасан тийм ээ. За, тэгвэл хойд Израиль нь цаг хугацаа өнгөрсөөр Ассирийн хаан тулсад Ассирийн хаанчлал норон улсан байгаа. Ассиричүүд хойд Израилийг юучгүй эзлээд хойд Израиль маань сүрсэн байх нь. Харин өмнөд Юуда гэдэг улс үлдсэн байгаа. За, тэгвэл энэ өмнөд Юуда руу Бурхан өөрийн иш үзүүлэгчийг илгээсэн. Хойд Израилийн иш үзүүлэгч хэм байлаа? Бид нэр түрүүчийн удаа үздсэн Элия, Илиша нар хойд Израильд Бурханы үгийг дамжуулж ирсэн байх юм тийм үү? Харин өмнөд Юуда ус сүрээгүй үлдсэн. Тэгвэл энэ өмнөд Юуда руу Бурхан хэнийг илгээсэн юм бол? Бүгдээрээ хамтдаа харцгаая. Бурхан өмнөд Юуда руу Исая зөнчийг илгээсэн байх юм. Исая зөнч нэгэн удаа маш гүн нойронд автаад унтаж байж л дээ. Тэгтэл гүн нойронд нь нэг хүн хаан суудалд суугаад тэгээд тэр хаан суудлынх нь эргэн тойрон тэнгэр элч нар нисээд байх юм. Тэгээд тэр тэнгэр элч нар хаан суудалд сууж байгаа нэгнийг хараад ариун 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 хамгийн дээдэд ариун та бол ариун билээ гэж тэнгэр элч нар дуулж яах юм гээд Исая зүүднээсээс ирээд гайхсан байгаа. Энэ хаан суудалд сууж исэн хүн чинь тэгвэл зүгээр нэг хүн биш. Бурхан байжээ. Яана би Бурханыг зүүдэндээ харчлаа шүү дээ. Одоо би үхэхээсээр аргагүй гэж уйлж байж л дээ. Яагаад гэвэл гим нүгэлтэй хүн ариун Бурханыг харах юм бол яадаг байсан байх нь? Шууд үхдэг байсан байх нь. Исая өөрийгөө үхэн гэж маш их айсан учраас дагжин чичирж байсан байгаа. Ээжийнхаа үгэнд ордгоо, худлаа хэлдэг. Гэт тоочоод байх юм бол зөндөө олон гим нүгэл байсан учраас Исая маань маш их айж уйлсан байгаа. Харин эзний тэнгэрэлж тархин ширээн дээр байсан тархин ширээний цогоос Исаягийн уруултны хүргээд за одоо чи гимгүй гэж хэлсэн байгаа. Ингээд Исая маань хичнээн Бурханыг харсан ч гэсэн үхэхээргүй болсон байгаа тийм ээ. За тэгтэл Бурхан би өмнөд Юуда руу хэнийг явуулах вэ? Хэнийг бид өөрсдийнхөө өмнөөс илгээх вэ? гэж Бурхан хэлсэн байгаа. Харин энэ чимээг сонсоод Исая Бурхан минь ээ би байна. Бурхан минь ээ та намайг илгээ гэж би өмнөд Юуда руу явъя гэж хэлсэн байна. Ингээд Бурхан Исаяг өмнөд Юуда руу явуулсан байна. Исая маань өмнөд Юуда руу очоод Бурханы үгийг дамжуулж хэлсэн байна. Арт түмэн хэдийгээр хойд Израиль улс гим нүглээсээ болоод боочлогдсон Ассирийн улсад дарлуулан нуран усан боловч биднэрт боломж байна. Өмнөд Юудагийн арт түмэн бүгдээрээ Бурханы өмнө гимшицгээе. Бурхан бидэнд үнэхээр хайртай. Та нар Бурханд итгэх хэрэгтэй. Хэрвээ бид гим нүглээсээ гимшихгүй бол Бурхан биднийг хойд Израилийн адил
боолчлуулан мөхөөх болно. Юу ярина вэ? Хаад Израилийг мөхөөсөн бурхан өмнөд Юда хүртэл шүүн гэж юу? Бидний итгэдэг бурхан тийм аимшигтай бурхан гэж юу? Байж болгүй юм ярих юм. Тийм ээ, бурхан надад үгээ альцсан билээ. Хэрвээ өмнөд Юда гимшгүй болвол удахгүй мөхөх болно гэж альцсан. Гэвч бурхан өөрийнхөө амлагдсан нэгнийг бидэнд илгээх болно. Хэрвээ бид тэр амлагдсан нэгэнд итгэх юм бол аврагдах болно. Тэр нэгэн бидний өмнөөс ташуурдуулан, бидний өмнөөс зовлон гэдэлж, бидний өмнөөс загалмай цовлогдсон нас борж дахин амьдрах болно. Тэр нэгэнд итгэсэн хүн аврагдах болно. Тэр бол удахгүй ирэх Месиа билээ. Бурхан надад энэ үгийг дамжуулаарай гэж хэлсэн билээ. Исая маань маш зоригтойгоор Бурханы үгийг дамжуулсан байна. Хүүхдүүдээ, тэгвэл Исаягийн тэр иш үзүүлээд байсан Месиа хэн байсан болоо? Тийм ээ. Тэр Месиа бол биднийг аврагч эзэн Есүсийг дүрслэн хэлсэн байна, тийм ээ. Есүс бидний гмийн төлөө ташуурдуулан, Есүс бидний гмийн төлөө загалмайд цовлогдсон нас барсан. Түүгээрч барахгүй тэр дахин амьснараа бидэнд мөх амийг өгсөн, тийм ээ. Тэгвэл одоо ч гэсэн бид нар яг л өмнөд Юда шиг гим нүгэл үйлцээр л амьдарч байгаа, тийм ээ. Тэгвэл энэ гим нүгэлтэй зүрх сэтгэлийг Есүс эзэн өөрийн цусаараа угааж өгсөн байна. Есүсийн загалмай дээр урсгасан тэр цусаар дамжуулан бидний гим нүгэл угаагдаж цаснаас цагаан болж цэвэрлэгдсэн байна. Тэгээд бид нар Есүстэй хамтдаа мөнхөд хөтлөлдсөн эзний хаан тос руу орох боломжтой болсон. Тэгвэл найзуудаа, бүгдээрээ Исая шиг эзний үгийг зоригтойгоор дамжуулдаг хүүхдүүд болцгоо. Гимшигтэн Тэнгэрийн хаанчлал ойрхон байна. Эзний хаанчлал ойрхон байна гэж Исая шиг зоригтойгоор тунхагладаг хүүхдүүд байцгаая. Есүс бидний гин нүглийн төлөө зовлон гэдэлж, ташуурдуулж, модон загалмайд хүртэл цовдлогдсон. Тэгвэл тэр эзэн бид нар яах ёстой вэ? Тийм ээ. Бид нар тэр эзэндээ өдөр болгон талархаж амьдрах хэрэгтэй. Бүгдээрээ хоёр хөөрхөн гараа хавсраад хамтдаа залбирцгаая. Бурхан эзэн минь ээ, таньда баярлалаа. Исая зөнчөөр дамжуулан өмнөд Юдад өөрийн үгээ айлдаж байсан шиг өнөөдөр ч гэсэн энэ цаг үед бидэнд үгээ айлдаж байгаад талархаж байна. Бидний гим нүглээс болж зовлон гэдэлж, ташуурдуулж, загалмай цовдлогдсон тэр Есүсийн эрхэм нандин хайраар, Есүсийн эрхэм нандин цусаар бидний нүглийг уучлсанд өдөр бүр талархаж амьдрдаг хүүхдүүд байлгаж өгөөч. Есүсийн нэрээр залбирлаа. Амен. Бүгдээрээ эх 7 хоногийн турш Исая шиг эзний үгийг дамжуулдаг хүүхдүүд болцгоё. Дараагийн 7 хоногт уулзцгаая. Баяртай.